Хүний бүрэлдэхүүнтэй баг Улаанбаатар хотод иржээ. Энэ баг эмч жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдээс бүрдсэн байна. Тэд Сонгойхон дүүргийн иргэдэд үн төлбөргүй үзлэг оншилгоо хийснээс гадна Монгол өрхийн ямар бизнес эрхлэх боломжтой талаар ярилцжээ. Мөн жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сонгогдсон аргуудаас иргэдэд сургалт явуулж эхэлсэн байна. Нийслэл Улаанбаатар хотуулаад бүгд найрамдах Солонгос улсын Бусан хотны найрсаг харилцаа хамтын ажиллагааны хүрээнд өнөөдрөөс эхлэн тус хотоос 60 хүний бүрэлдэхүүнтэй баг манай улсад ажиллана. Энэ удаагийн арга хэмжээг Бусан хотын захиргаа болон олон улсын сангаас санаачлан хэрэгжүүлж байгаа бөгөөд Солонгосын сүрээгийн эсрэг нийгэмлэг, ур чадварыг хөгжүүлэх нийгэмлэг, Бусан хотын имлэгийн төлөөллөлүүд сайн нурын байгууллагуудаас иржээ. Бусан Улаанбаатар хоёр бол хоорондоо хамтарж ажиллаж манай одоо Сонгойхон дүүргийн 19 дэх хороо Бусан хотын сайн дурын олон улсын хамтын ажиллагааны байгууллагатай бол 3 жилийн хамтын ажиллагааны гэрээ байгуулсан. Тэгээ энэ гэрээнийхээ өрөөнд өмнө жил бол бас энэ үйл ажиллагаа амжилттай зөвхөн байгуулагдаж шаардлагатай одоо бас зорилттой бүлгүүдэд бас тусламж одоо цундраас ахуулаад олон зүйлийг хүргэж мөн одоо бас эрүүл мэндийн үзлэг оншлохоог үсвэн төлбөргөө зохион байгуулж ийм үйл ажиллагаа хийдэг. 1990 он хоёр улс дипломат ялгаа тогтоосноос хойш Солонгос улсын засгийн газрын зүгээс 200 сая долларын хэмжээтэй буталгуу тусламжийг Монгол улсад өгүүлсэн байлаа. Энэхүү засгийн газар буюу төр засгийн хэмжээнд хэрэгжиж байгаа ажлууд чухал гэсэндээ үүний хажуугаар Солонгосын хувийн хөвчлүүд, төрийн бус байгууллагууд өөрсдийнхөө хүчээр Монголд ирээд ийм сайн дурын ажиллагаа хийж байна гэдэг нь үнэхээр магтахгүй байхын аргагүй юм аа. Бусан хотоос ирсэн сайн дурын баг өнөөдрөөс эхлэн 8-р сарын 2-ны өдрийг хүртэл Сонгойхон дүүргийн 19-р хороо болон Эрдэнэт хотод ажиллах юм аа. Өчигдөр харин энэ сүрэгийн шинжилгээний юмд нь үзүүлсэн их сайхан юм одоо зохион байгуулж байгаа юм байна. Тэгээ бид бүхэн одоо тэгэл урилга тараасан хорооноос тэгээ тэрүүгээр нь ирээл үзүүлэх гэж зогсож байна. Ер нь сайхан боломжийн л юу явуулах гэж байна. Энэ хороон дээр бас энэ наснуудад эмнэлгийн үйлчлэг явуулж байна. Энэ бүх хүмүүс талархал илэрхийлж байна. 7 хоногийн хугацаанд манай улсад ажиллах тус баг нь Сонгойхон дүүргийн 19-р хороо болон Эрдэнэт хотын иргэдэд эрүүл мэндийн үзлэг оншлохоо үн төлбөргүй хийж, оюутлын болон бусад төрлийн сургалт явуулахаас гадна аж ахуйн тусламж үйлчилгээ үзүүлэхээр болжээ. Гурван шатны шүүхээс шийдвэр гарсан ч иргэн та санал нийлэхгүй.